6 дугаар бүлэг нийгэмшихүйн хөгжил. Хүнд хариу үйлдэл үзүүлэх. Эрхэлж наалдах байдал бий болох. 1 сартай хүүхэд. Нийгэмшихүйн хөгжил нь хэн нэгэнд эрхэлж ойртох зэргээр сэтгэл хөдлөлөө илэрхийлэхээс эхэлнэ. Дөнгөж төрсөн ниран харах чадвар сул альва юмыг бүдгэн хардаг боловч тэмэрч байгаа хүний нүрийг удтал ширтдэг. Эрхлүүлж өхөөрдөн дуудахад төдийлөн инехгүй боловч хүний амны хөдөлгөөн ярьж байгааг анхааралтай ажигладаг. 3 сартай хүүхэд. 3 сартаагаас хүний нүур царайг удтал ширтэж өхөөрдөхөд өөдөөс инемсгэлдэг болно. Үүнийг нийгэмшихүйн инемсгэлэл гэнэ. Нирай хүүхэд унтаж байх үедээ үнэгчилж инех физиологийн инемсэглэлээс ялгаатай зүйл юм. 5 сартай хүүхэд. 5 сартаагаас өхөөрдөж эрхлүүлэхэд баясаж, дуудахад хариу үзүүлэн янз бүрийн дуу аваа гаргаж эрхэлдэг. Мөн тэмрүүлхийг хүсэх, тоглоомоо авах гэхдээ уйлагнах, сайхан ааштай байхдаа хот хот инээж, сэтгэл хөдлөлөө дуу аваагаараа илэрхийлдэг болно. 4 сартай хүүхэд. Одоо танихгүй хүнд хэрхэн хандаж байгааг харъя. Хүүхэд 4 сар хүрмэгц таньдаг хүн танихгүй хүнийг ялгаж эхлэнэ. Энэ хүүхэд танихгүй хүн тэвэрхэд ээжийгээ харах гэж тэмүүлж байна. Ээж нь харагдахгүй байхад ч танихгүй хүн лүү ихтлэн харахгүй бишүүрхсэн янзтай байна. 6 сартай хүүхэд. 6 сартай хүүхэд танихгүй эрэгтэй хүн лүү ихсэлж харахгүй боловч хараахан уйлахгүй байна. Хүүхэд энэ үеэс танихгүй хүн эрхлүүлж тэвэрхэд дургуйцэн уйлж бишүүрхэж эхэлнэ. Сартай хүүхэд. Ганцаараа сууж мүлхөж чаддаг болмогц ээжээсээ зайтай суугаад тоглож чадна. Гэвч танихгүй хүн ойртоход айд сандарсан байдал илэрхийлж ээж рүүгээ тэмүүлнэ. Ингээд ээжтэй тэврүүлэн ойртож тайвширдаг. Ээж бол хамгийн дотны өмгөөлж хамгаалдаг хүн гэдгийг мэддэг юм. 11 сартай хүүхэд. Хүүхэд ээжигээ л байвал хамгийн аюулгүй гэж үздгийг нотлохын тулд хүүхдийг тоглож байхад нь ээж нь нуугдна. Хүүхэд ээжийнхээ байхгүйг мэдмэгц түгсэн байдлаа эргэн тойрноо ажиглан харж эцэст нь уйлан ээжигээ дуудаж байна. Үүнээс харахад ээж бол нялх хүүхдийн сэтгэлийг амар тайван байлгах хамгийн чухал хүн юм. Ингиж тэврүүлж эрхлэн дассаар 3 нас хүрэхэд ердийн харилцан итгэлтэй байдал бүрэлдэн ээж нь дэрэгд байхгүй байсан ч тайван байж чаддаг болно. Үйл хөдлөл дуурайх. 6 сартай хүүхэд. Хүүхдийн хүн дуурайх хөгжлийг харцгаая. Хүүхэд эргэн тойрныхоо томчууд болон хүүхдийн төрөх байдлыг ажиглан хийж байгаа үйлдэлийг дуурайн янз бүрийн зүйлийг сурдаг.
6 сартай хүүхдийн өмнө гараараа баяртай болон гараа атгаж тэнийлгэж үзүүлэхэд тэр хөдөлгөөнийг уттал ажиглан харж байгаа ч дуурайхгүй байна. Найман сартай хүүхэд ээж нь алга ташхад дуурайж байна. Юсэн сартай хүүхэд. Хүүхэд алга ташах болон гараа атгаж дэлгэх хоёр хөдөлгөөнийг дуурайж чадж байна. Хоёр настай хүүхэд. Зөвхөн гарын хөдөлгөөнд төдийгүй аливаа зүйлийг хэрэглэх аргыг том хүний хийж байгааг харж дуурайд сурдаг. Бөмбгөр тоглох. 8 сартай хүүхэд. Одоо альваа зүйлээр дамжуулан хүнтэй харилцах хөгжлийг үзхийн тулд бөмбгийг ашиглан харцгаая. Энэ 8 сартай хүүхэдэд бөмбөг шидэрээ гэж зааж үзүүлсэн ч бөмбгөө өгөхгүй, өөрөөсөө салгахгүй байна. Өгчтэй дургүй байна. Арван сартай хүүхэд хүн бөмбөг өнхрүүлэхэд хөлөөрөө буцаан өшөглөж, нөгөө хүнээ бөмбгийг нь буцаагаад өнхрүүлэхийг хүлээсэн байдалтай байна. Бөмбгөөр дамжуулан хүнтэй харьцаж, тоглон зугаацдаг болсон бололтой. Хоёр настай хүүхэд. Энэ хоёр настай хүүхэд хараахан бөмбгөөр тоглож чадахгүй боловч ээжтэйгээ хамт хөгжилд нь тоглож байна. Yeah.
Найдтайгаа тоглох. 8 сартаагаас 11 сартай хүүхэд. Нэг үеийн хүүхдүүд хамтдаа тоглохыг харцгаая. Нэг настангууд хамт байгаа ч тус тусдаа ондоо тоглоомоор тоглож хамтарч тоглохгүй. Мөн ээжигээ холдоход төгшдөг үедээ байгаа болохоор уйлж ээжигээ дуудаж ирүүлэх хүүхдэж байна. Хүүхдүүд хамтран тоглох нас нь хараахан болоогүй байна. Гурван настай хүүхэд. Гурван нас төхөөд хүүхдүүд ижил төрлийн тоглоомуудаар хамтдаа тоглодог болж, томчуудын эцгүүд ч өөр хоорондоо харилцан тоглож чаддаг болно. Сайжруулах.